Хавар нийгмийн даатгалын сангийн зарцуулалтын асуудлаар гишүүд сая төр хороо байгуулъя гээд өргөн барьцсан. Би нийгмийн даатгалын сангаар сонсгол хий гэж байгаа. Буруу зүрэг тогтооё гэж байгаа. Тогтоол гаргая гэж байгаа. Хууль хяналтын байгууллага шилжүүлэе гэж байгаа. Нэг мөр эзэслэе гэж байгаа. Хоёрт нийгмийн даатгалын сангч бай, наад эрүүл мэндийн даатгалын сангч бай. Ер нь одоо яг маш одоо зөв менежментээр удирдах тал руу нь явуулахгүй бол болохгүй. Тийм учраас энэ нэгэнт ингээ үр төлбөрт орсон сангуудыг нэгт асуудлыг яриа. Тэрнээс биш энэ өөрөө алдагдaltaа үр төлбөрт орсон байхад арилжааны банкуд одоо өөрсдийнхөө их үүсвэрээр зээл олгож штэ. Энэ дээр нь аваачаа зээлийн хүү бууруул гэдэг ч юм уу. Шууд ингээд захиргааны шин чанартай арга хэмжээ авахар бас болж өгөхгүй баг. Мэдээж энэ боломжгүй. Тэгэхээр нэгт бол энэ санхүүгийн сахилга ба хариуцлага нэмэгдүүлье гэдэг зорилгоор энэ төв банк өөрөө энэ банк санхүүгийн салбарт явуулж байгаа энэ тохируулгуудад зөв болох хэрэгтэй. Тийм учраас Монгол банкн дээрээ хариуцлагын арга хэмжээнүүдийг эхэлж аваад алдагдлыг бууруулах. Цаашлаад мөнгөний бодлогоо ингээ хатуу сахилга бодтой болох ажлуудыг хийгээд дээрэс нь түүний дараа энэ эрсдэлийг бууруулж чадах юм бол энэ чинь гадны банк энэ төр орж ирвэл өрсөлдөөн бий болоод эхлэхээр зээлийн хүү зах зээлээ дагаад буулгах болохоос биш. Би одоо гарч ирж маргааш зээлийн хүүгээ шууд бууруул гэдэг ийм арга хэмжээ авлаа гэдэг улс орны эдийн засаг хүнд байдал руу очино. Дээрээс нь банкны хуулийг одоо хавар оруулж ирээд гадна дотны банк орж ирэх нөхцөлийг бүрдүүлээд тэгээ ингээд сахилга батыг нэмэгдүүлээд ингээд явъя. Тэгээд энэ зээлийн хүүг бууруулгын арга хэмжээ бол миний одоо мэдээж нэгдүгээр зорилт.